Сайн байцгаана уу? Сургууль заа харга 113 дугаар хичээлээр өнөөдөр дасгал 11 дугаар дасгалыг ажиллах болно. За 11 дугаар дасгалыг ажиллахдаа оюутнуудаа бэлтцээ тарааж өгнө. За оюутнуудаа багаар хуваарлана. За багаар хуваарлсныхаа дараа яаж хийх аргачлалыг тайлбарлаж өгөх ёстой байгаа. За аргачлалыг тайлбарлахдаа 11 дугаар дасгалынхаа энэ урдлын тайлбарын дагуу тайлбарлаад за оюутнууд юу хийх вэ гэхээр нөгөө ажлын төлөвлөлтөө хийн. Дахиад үнэлгээний шалгуураа боловсруулнаа. За бидний хийх ёстой ажил бол бэлтгэсэн дээр 2 төрлийн нүх боловсруулна. Дахиад 10 дугаар дасгал дээр хийсэн шиг радиуслалтыг гаргах ёстой. За суур машин дээр очиж бэлтцээ боловсруулъя. За эхлээд одоо суур машин дээр бэлтцээ бэхлээд тэгээд машиныхаа тэг зэгийг олох ёстой байгаа. За ингээд олцсон учраас одоо шууд тохиргоогоо хийгээд төвлөгчөөр эхлээд том энэ 14 мм-ийн нүхийг төвлөөд дараа нь M8 одоо эрзваны нүхийг төвлөөд өрмөр нь өрөмдөн. Тэгснийхээ дараа буцаагаад 11 дээр шилжүүлж авчираад 14 диаметр нь 14 өрмөр нэвт өрөмдөх болно. За төвлөгч өрмөр 14 мм-ийн нүхний диаметрыг гаргасан. Одоо дараагийн M8 эрзва татах нүхийг бэлтнэ. За одоо буцаагаад 11 дээр авчрын X тэнхлэгээ. Тэгээ хутгаас өрмөө солиод дараагийнхаа том нүхийг боловсруулъя. За ажлын зурагны дагуу нөхөө бол боловсруулчихлаа. Одоо энэ R10-тай радиуслалтыг гаргана. За бид нар өмнөх 10 дугаар дасгал дээр радиуслалтын багаж ашиглаад гаргасан яг тэр зарчмаараа дөрвөн боломжийн дөрвөлнгийг гарганаа. За суур машин дээр бэлтцээ боловсруулаад дууслаа. Одоо ирмэг заслаа хийгээд M8-ийнхаа эрээсийг татъя. За радиуслалт маань нэг иймэрхүү гарсан байна. Одоо дискийн дээр авчулж агаад нэрээсээ гарганаа. За эрзваага зураад дууслаа. Одоо бэлдсэн дээрээ тэмдгээ тавиад. За бэлдсэн дээрээ тэмдгээ тавиад дууслаа. Сургууль заа харга 113 дугаар хичээл дууслаа. Дараагийн хичээлээр сургууль заа харга 114 дугаар хичээлээр 12 дугаар дасгалыг үзэх болно.